Хөө. Ер нь бол нөхцөл байдал орхоор юм шиг харагдаад байна л да. Хоёрдогт ер нь энэ банкны арилжааны банкуудын талаар нэг хаалттай ер нь мэдээлэл авмаар байна. Энэ ер нь арилжааны банкуудын жинхэнэ бодит одоо нөхцөл байдал ямар байгаа юм. Одоо гадуур нэлээд юм яриад байна л да. Зарим банкууд нь болохоо байцсан юм эдгээд. Тэр энэ талаар ер нь бол Монгол банкныхан их хурлын гишүүдэд нэлээд тийм нарийн хаалттай ил тод мэдээлэл өгмөр байх юм. За, 3 дугаар асуулт байна. Арилжааны банкуд swap хийж байгаа юу? Гаднаас валютын их үсэр оруулж ирээд swap-ийн хилцлийн өртгөн хиттэй байгаа вэ? За, дараагийн асуулт. Энэ ялангуяа долларын correspondent дансуудыг нэг хэсэг баахан дансууд хаагдсан арилжааны банкуудын. Одоо ер нь тэр төлбөр тооцоо нь яаж хангагдаж явж байна? Ямар банкуудаар дамжиж явж байна? Хамгийн сүүлд миний мэдхээрэл хятадын банкуудаар л явдаг байсан. Тэр одоо нөхцөл байдал сайжирсан уу? Бид нар чинь FATF-ийн одоо хар жагсаалтаас гарсан уул нь бол ингээд нөхцөл байдал сайжирсан гэж үзээд энэ correspondent дансуудын шинээр нээх боломж байна уу? За, мөнгөний бодлого дээр санхүүгийн захын дэд бүтцийг сайжруулнаа гэж байна, тийм. Тэгэхээр энэ сайжирснаар одоо төлбөр тооцоо гэж ойлгоод байгаа шүү. Төлбөр тооцоо систем сайжраад нэвтрснээр энэ банкуудын шимтгэлийн хэмжээ ер нь буурахаар байна уу? Энэ дээр тодорхой ерөөсө тосготаг байлээ. За, бид нэр 8 сар зээлийн хүү бууруулна гэж тогтоол батлсан. Зээлийн хүү бууруулах талаар энэ бодлого дээр ер нь ямар нэгэн үг үсэг ороогүй байх юм. Энийг та нар бас нэг тодорхой ямар арга хэмжээ авах гэж байна 2021 онд энэ талаар тодорхой мэдээлэл өгөөч. Баярлалаа. За, лавгсэр өрхөөлөгч хариул. За, ямар төвшин гүшүүний асуултанд хариулъя. Тэгэхээр одоо бол олон улсын валютын сангийн хөтөлбөртөө бас явж байгаа. Тэр өргөтгсөн санхүүжилтийн хөтөлбөр нь 20 оны 5 сард дууссан. А 6 сараас эхлээд түргэвчлсэн санхүүжилтийн хөтөлбөр гэдэг 99 сая доллар ийм хөтөлбөр хийгээ явж байгаа. А ер нь өөр ийм энэ бол яг түр зуурын ковидтой холбоотой хөтөлбөр байгаа. Өөр үндсэн ийм өөр өргөтгсөн санхүүжилтийн хөтөлбөрт орох уугүй юу гэдэг асуудал нь бол одоо бол яригдэлгүй байна. Одоо энэ олцоо валютын сангийн бол Монгол улсаар төлөөлдөг нь бол сангийн сайд гэдэг. Тэгэхээр сангийн сайд гэдгээр засгийн газрын хөтөлбөр болж явагдаг. Тэгэхээр засгийн газраас хэрвээ хөтөлбөрт орох бол Монгол банкны төв банкны оролцоо нь ямар байх юм гэдгээр ингээ яригддаг баг. Тэгэхээр одоо бол ямар нэг хөтөлбөрийн талаар бол яригдсан зүйл байхгүй. За, арилжааны банктай холбоотой мэдээллийг бас тусгаал өгж болно. Аа, тэгээд ерөнхийдөө арилгуур арилжааны банктай холбоотой олон нийтэд түгэх мэдээллүүдээ бүгдийг нь бол Монгол банк өөрөө нэгтгэж аваад өөрийнхөө веб хуудсан дээр тавьж байгаа. Банкуд ч гэсэн өөрсдөө бол энэ үүргийг хүлээсэн байдаг. За, бүр өөр их нарийн мэдээлэл авахыг гүшүүд одоо амар төв шин гүшүүд хүсэж байгаа бол бид тэр мэдээллийг аргаж өгөхөд бол бэлэн байгаа. За, swap хилцлийг бол одоо банкуудаа хийгээ явж байна. Энэ бол угаасаа гаднаас ирж байгаа олон улсын хөрөнгө оруулалттай холбоотой төсөл хөтөлбөртэй холбоотойгоор ийм мөнгөнүүд орж ирдэг. За, энийг арилжааны тухайн төсөл хэрэгжүүлж байгуулах нь банкараа дамжуулаад Монгол банктай swap хийдэг. За, өнөөдрийн swap-ийн нийт түн бол 1.7 тэрбум долларчтай тэнцвэ. За, ер нь Монгол улс одоо өнгөрсөн оны 10 сард олон улсын мөнгө баг тэрэгжүүлэх тэнцэх байгууллагын ийм сарлж ихсалтанд орсон. За, ер нь энэ орсонтой холбоотой гэлгүүгээр ер нь 13 онд анх энэ 16 оны 7 сард энэ олон улсын одоо энэ мөнгө баг тэнцэх байгууллагын харилцан үнэлгээний банк Монгол улсад 16 оны 7 сард ийж үнэлгээ хийсэн. Энэ үнэлгээ хийгдээд ерөнхийдөө ингээд стратегийн дутагдалтай энэ орнд болох юм одоо үүрэг даалгавруудыг өгөх ёстой юм байна гэдэг анхны дүгнэлт гарснаас хойш ерөнхийдөө одоо бид нэг бүх статистик тоонуудаа гаргаж байгаа. Ялангуяа тэр таны асууж байгаа тэр correspondent банкны холбоотой. Тэгэхээр 13 оноо 16 оноос хойш нийт 119 ийм correspondent банкны дансууд хаагдаад 13 оноос хойш 119 данс хаагдсан. Тэрнээс хойш бас 107 данс нэгдсэн байна. Тэгэхээр ерөнхийдөө нэгдэж хаагдж байгаа данснуудын тоо бол ойролцоогоо. За, тэгэхээр Монгол улсын гадаад төлбөртэй холбоотой бол ерөнхийдөө голцоо доллараар хийгддэг гэдгээрээ ер нь долларын л correspondent банкны гүйлгээ хийгдэж байгаа. Энэ нь Хятадын болон Өмнө Солонгос улсын
Үнэс лонгос ус юм банкудаар дамжиж шигдэж байгаа. За, энэ ч үг шүү. Алгаан цогтгэрлэх шүү. Би шүү нэмээ тавилгаа. Зээлийн хүү бууруулах ажил бол бас эрчимдээ хийгдээд явж байгаа. За, зээлийн хүүний дундаж маань өнөөдөр 15.8 болоод ингэ явж байгаа. Цаашаа ч улам буурахаар байгаа. Ялангуяа их үсүр санхүүжилтийн хүүн бол нэлээд буурч байгаа. Тэгэхээр харилцах хадгаламжийн хүүнүүд өөрсдөө ингэ буугаад байгаа учраас ер нь зээлийн хүү цаашаа буух боломж нь улам нэмэгдэж байгаа учраас бол зээлийн хүү хөтөлбөрийнхээ дагуу буурна гэж бодож байгаа. За, төлбөр тооцоотой асуудал дээр бол бас нэлээд төлбөр тооцооны шимтгэлүүдийг багсгаж байгаа. Ялангуяа банк бол одоо салбар нэгтэр тусгай төлбөр төлдөг байсан бол одоо энэ тэглэгдсэн байгаа. За, банк хоорондын дамжиг төлбөр тооцоо 300 төгрөг байсан бол одоо ингээ 200 төгрөг болоод бас 30% буурсан байгаа. Тэгэхээр ерөнхийдөө хүү шимтгэл энэ нөхцлүүд бол буур хандлагатай явж байгаа. За, багагийн Батмар гэсэн асуулт асуусан.